Эрхэм хүндэт үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевиз Чингис хаан үндэсний музейгаас эртлэн бэлтгэдэг Монголын түүх цовруу нэвтрүүлэг эхэлж байна. Модон Шаньюу болон түүний дараа Хачиала хүртэлх хаадын үүдэлчдийн анхны төр тус Төв Азад үүсэн байгуулагдаж. Байгаль далайгаас цагаан хэрэг Солонгосын хойгоос Арал тэнгис хүртэлх 5000 квадрат километр нутаг дэвсгэрийг эзэмшиж байсан юм. Үүдэлчдийн соёл иргэншлийг үлдээсэн улмар эдүүлгийн олдор орно чухам тэд хим бэ? Хаанаас эсвэл хинээс улбаатай юм? Ямар соёл, ямар урлагийн, ямар сэтгэлгээний сан хүмүргийг бидэнд үлдээсэнийг эрдэмтэд судалсаар бид сонирхсоор байна тийм. Бид Монголын түүх цуврын нэвтрүүлгийн энэ дугаараар хүн нүгүрний соёл, урлагийн тухай өгүүлгээр бэлтгэвлээ. Тэгэхээр анхны төр тулс хүн нүчүүдийн хүчирхэг байсныг илэрхийлэх нэг гол зүйл бол энэ ялангуяа одоо Монгол нутгаас олдсон сэлэрч олддож байгаа зүйлийн нэг том илэрхийл хэмжин нь бол хүн нүчүүдийн урлаг. Тэр хүн нүгийн урлагийг ер нь тусгайлан судалсан судалгаа байна уу? Хүн нүчүүдийн урлагийг ер нь дотор нь хэд энэ одоо төрөл зүйлээр ангилж болохоор ерөнхий том төвсгээр нь харах юм бол түүхийнхаа өмнөх үе шатыг өвдсөн ч гэсэн за одоо хөрөл зөвсгийн үе тий яг одоо хүн нүчүүдийн үндсэн нутагт эртний одоо хэрэгсүрийн нүүдэлчдийн онцлогийг харуулсан тий хэрэгсүрийн соёлыг тээх жард түмнүүд одоо бугун хөшөөг гайхамшигтай амтны дүрслэлт урлагийг хөгжүүлж байсан за дөрвөлжин хөшний соёлыг тээх эртний ард түмэн бас одоо гайхамшигтай гоёл чимгэл хөрлөөр цутгаж байсан за хүнүүгийнхаа үед одоо хөрч зэрэгэлдээ бүс нутгаа харсан ч гэсэн тий одоо эскифийн хаадуудын гайхамшигт хан улсын өнгөт металл урлал байна за хан улс байна тэгэхээр одоо энэ Монголын одоо энэ өндөрлөгт одоо урлаг бол байхгүй байхын аргагүй за бүр тэрвэр зогсохгүй хүнүүчүүд энийг одоо маш өндөр түвшинд хөгжүүлсэн байдаг тэгэхээр хүнүүгийн амтны зогвурт урлаг гэдэг маань өөрөө хөгжөлтөө олон мянган жилийн турш нүүдэлчдийн дотор хөрөл төмөр зэвсгийн үеийг туулаад хүннүүгийн үед одоо ирж илүү сонгодог утгаараа хөгжих үндэс болсон байх гэсэн үг тийм. Тэр хүннүүчүүдийн урлаг бол тэдний дээдс нүүдэлчдийн одоо олон мянган жилийн турш бий болгосон урлаг бай. Одоо тэгж таарна тийм. Дэлхийн хүндрэлтний эртний соёл иргэншлүүдийн судалгаанаас хүннүүчүүдийн үлдээсэн олдрыг харахад тэдний бүтээж байгааг нүүдэлчдийн сэтгэлгээ, оюун санааны төгс илэрхийлэл гэж эрдэмтэд дүгнцгээдэг. Нүүдэлчдийн ертөнцийг үзэх үзэл бэлэгдэлт оюун санаатай нүүдэлчдийн сэтгэлгээний дүрслэл нь бусад суурин эргэлтэлтэй улс орнд байлбол хөрш зэрэгэлтэй хан улс эсвэл перс зэрэг улсуудаас ялгаатан дээр нүүдэлчдийн булш оршуулгын дүрслэлийн голлох цөм төв нутг нь Монгол нутаг гэдэг нь батлагдсаар үүнтэй дүүцэх олдрууд дээрх улсуудын альнаас ч одоо хэрнэ олдоогүй. Тэр хүннүүгийн одоо урлаг дотор бол хамгийн оргил зүйлсүүдийн нэг бол одоо та ноён ууланд бас олон жил ажилласан ноён уулын одоо малтлах судалгаагаар илэрсэн дурсгал байна. Ялангуяа тэр дотор органик одоо энэ дав эсхийд урлал. Энэ урлалын тухай үзэгчд мөн эхлээд сонирхох уу? За. За ер нь бол археологийн дурсгал ялангуяа хүнүүгийн эртний бүш муухнаас органик хэдлэр нь илэрч олддгүй. Баг. Одоогор бол нэг Монгол 9 язгууртны бүш олдод байгаагаас ноён уулаас бусад нь илсрэх өрстэй байна. А ноён уул бол одоо хагас зэвдэгтэй өрстэй. 10 метр өнөөс тош зэвдэгтэй. Ийм учраас одоо энд харьцангуй хатуу хөрсөнд органик хэдл масса хадгалдаг. За Козловын малтлагын үеэр бол одоо язгууртны бүшнаас маш олон органик хэдл гарсан байдаг. Одоо өнөөдөр 1901 жилдүр Эрмитаж татгалгаж байна. Зөвхөн ноёолоос. Тий, зөвхөн ноёол. Одоо Козловын малтлагаас. Тий. Үүний 1150 органик гэдэл. 1150. За 50 арс ширээдэл байна гэж байна. Тэгэхээр ер нь бол зүгээр сүулт одоо Монгол Орсын хамтарсан дөрвөн язгууртны бош малтлаа шүү дээ. 2005-15 он. Дөрвийг малтсан юм уу? Дөрвийг малтсан. За энэ дөрвөөс ч гэсэн одоо маш их органик гэдэл. А үүн дээр нэг юм ажиллаж байгаа. Козловын үед гарч ирсэн органик эдлүүд баг одоо шууд эдлэгэнд оруулж болохоор хэрэгж болохоор тийм гарч ирсэн байдаг. 70-80 жилийн дараа хийгдсэн одоо бидний судалгааны үед бол тэр цэвдэг харьцангуй одоо гисэж эхэлсэн байна.
Мянган жил явж ирэх чадсан мөртлөө сүүлийн 100 жилд эрс одоо хурцаар тэр цэвдэг одоо хайлж байна. А тэр нь юугаар мэдэж юм хэрэг нөгөө нэг органик гэдэл маань ерөөсөөл цул одоо ус шавар дотроос илэрч болж байгаа. За энэ дээр бас одоо тэр уул уурхаан зөксгүүл ажиллагаа тэслэгээ дэлбэлгээ бас нөлөөлж байгаа хэл та. За тэгээд энэ хивс нэхмэл идэл маань ерөнхийдөө ингээ бөөн шавар дотор за нэг нийт утас маягаар л илэрч байгаа. За тэрийг 2 жилийн турш одоо маш одоо өндөр түвшний сэргийн сурлагчдын баг ажиллаж ич өнөөдөр одоо хүний нүдэнд үзэгдэх ийм хевсийг л гаргаж ирж байгаа. Ноён уулын булшнаас олдсон олдор бол хүннүүчүүд бодитоор оршин байсан гэдгийг тогтоож өгсөн Монголын археологийн хамгийн том хамгийн анхны дурсгал юм. Ноён уулын булшны дурсгалуудын дийлэнх нь ихмэл идэл болдсон байна. Эдгээрээс ишхий ширмэл ширдгийг онцлоё. 1924 онд Орсын археологч Козловын удирдсан Монгол төвдийн шинжилгээний анги Ноён уулын хүннүүгийн язгууртны булшнаас анх энэ эсгийн ширмэл ширдгийг олсон байд. Козлов тэрхүү эсгийн ширдгийг дундуур нь хайчлан хувааж нэг эсгийн нь Монголд үлдээсэн нь өдгөө Чингис хаан үзэ татгалагдчих вэ. Харин ширдгийн нөгөө тал нь одоо Орсын холбооны улсын Эрмитаж музейд байна. Түүнээс гадна бас нэг өөрө бүтэн эсгийн ширмэл ширдэг хадгалагдчих байгаа юм. Ноён уулаас олдсон эсгийн ширмэл ширдэг нь 2.6 метр урттай, 1 метр 25 см өргөн хэмжээтэй. Их бий нь маш сайн боловсруулсан цагаан эсгийгээр хийж, ус даавуугаар битүү өнг татан хүрээж, төв эсэг нь бүдүүн олсон утсаар ширсэн байна. Төв хэсэгт 3 игнээгээр тусгүр 24 угол зүхий, усны уйлах хээг улаан өнгийн утсаар ширж чимгэлж. Усан хээд талбайн гадна талаар 5 см өргөн зээгэлсэн хүрээ татсан бөгөөд, энэ хүрээ нь улаан, он шаргал өнгийн дөрүүлж чагтан буюу тоонолж ариултай тал дугуй зэрэг дүрсүүдийг солиболон игнүүлсэн хээтэй. Ширдэгний гадан захаар дөрүүлж хээтэй бор шаргал өнгийн хятад торгоор өргөн имжээр хийсэн байна. Имжээр болон дотор хүрээний хоорондох зайд шаргал өнгийн олон утсаар хавж ширсний дээр нуцалдаж буй 9 хосамт 9 модны дүрсийг зээглэн хадгаж чимгэлсэн байна. Нуцалдаж буй 9 хос амтнаас 5 нь улангасан бух болон артай төстэй домгийн араатны өөдөөдөөс харан тулалдаж зүгтааж буй бух хандгаан төрлийн амтнууд мөн дүрсэгдэж байна. Одоо амьдрал тэмцлийг харуулсан. Хүчтэй нь хүчгүйгэн одоо барьж байгаа ч юм уу тий. Одоо махчин шуу бугыг бугын зоон дээр суудсан одоо за арслан барс одоо ямарваа нэг амтны одоо хөл юг барьж байгаа юм уу? Ийм төрслүүд голчтон давуу болж байгаа. Шинж тухайн академийн археологийн хүрээлэн Орсын холбооны улсын шинж тухайн Сибирийн салбарын археологийн этнографийн хүрээлэнтэй хамтарч 2006-аас 2015 оны хооронд Ноён уулын дурсгал газарт хүннүүгийн язгууртны дөрвөн бүш, дагуул дөрвөн бүшийг орчин үеийн арга зүйн дагуу малтлах судалгаа хийж 1300 гаруй бие толдор илрүүлэн олж. Манай Ноён уулын сэргээн сурлалтын дээр бол Орсын одоо номер 1 сэргээн сурлагч Синицио гэж хүн одоо ажилласан эмэгтэй. Тэгээ энэ хүн бол Кремльд Петр хааны хувц сэргэл дээр ажилладаг байсан юм туршлагатай. Тэгээ Новосибирскийн туршлагатай. Тэгэхээр энэ бол маш их одоо хүч хөдөлмөрөөс гадна маш их одоо санхүү ийм ажил болдог. За тэгээд энэ маш одоо урт замыг туулж ижил одоо үзэгчдийн өмнө гарч ирж байгаа юм л та. Бөөн лаг шавар дотроос утас утсаар нь суглан эвлүүлж, сэргээн засварлаж, лабораторийн наривчласан шинжилгээ хийсний үр дүнд гаргасныг бид харж байна. Амьтны завгар дурлаг бол нүүдэлчдийн онцлогтой. Хүннүүчүүдийн одоо нэг том зүйл бол гоёл чимгэлийн зүйл. Тийм ээ. Гоёл чимгэлийн зүйлийг одоо манай энэ үзэгчд юм уу олон хүмүүс бол хүннүүчүүдийн гоёл чимгэлийн зүйлийг одоо өнөөдөр ч хийгээд их адрамата нарийн ур хийцтэй юм аа. Энэ гоёл чимгэлийн урлалыг одоо хүннүүчүүд өөрсдөө хийдэг байсан уу? Манай Монгол Японтай хамтарсан эрдэмтдийн баг маань хүннүүгийн үеийн металлургийн судалгааг маш сайн хийж. За энэ судалгааны үр дүнд бол одоо Монгол орнд хэд хэдэн одоо металлург хийж байсан голомтууд байна гэдгийг тогтооцсон.
тухайлах юм бол одоо тэр ноёо уулаас илэрсэн адууны тоног хэрэгсэл тий. Тэр бүгдийг бол одоо Монголд хийсэн байх бүрэн боломжтой. Ягаад загварчлалын хувьд тий загварч. Ягаад одоо бас энэ дээр нэг тийм ихтгэлтэй байна гэхээр яг тэр ноёо уулаас гарсантай адилхан одоо нэг ерт гөрөөс хятадас өнөдр олдог баг. Нэг бол өмнө талаас олдог баг тий. За өмнөд Сибирьс олдог баг. Яг одоо тэр заах зүгээр яг одоо нэг хэрцэх нэг байх алуу л дээ. Гэхдээ ойролцоо. За жишээлх юм бол гол мод 2, гол мод 1. За ноё уул тий. Эндээс ингээ нэг ерт гөрөөс одоо хөөмөлж юм бүлт гарсан. Бүгд өөр өөр. А ерөнхий тэг адилхан. За тэр тэгэн дотор одоо тэр амтныг дүрслэх үнэхээр гайхамшигтай. Одоо яг яаж тэр нь одоо тэр олон юу багтаач хийж чадчих. Ямар аргаар хийсэн бэ? Хөөж үү. Ер нь хөөмөл. Тий. За тэгээд алтаар хийж байгаа. А мөнгөөр хийж байна. За алтыг мөнгөөр одоо шарж байна. Маш олон одоо технологи одоо нэг өнөөдрийн нано технологи гэдээ яриад байгаа бүх юм л одоо энэ үед байсан байна. Хүндүүчүүд хөлгмөрөө ямар хүндэлж дээдлж ирсний илрэл нь тэдний язгууртны бурснаас гарч ирсэн морины тоног итэргэлээс төвгүй харжуулна. Монголын анхны эзэн тус хүннүүгийн төр төсөн үе тамрагдах адуу малын тоног хэрэгслийн тухай мэдээ баримт сурулж жижигт хуур байх боловч харин бурснаас илэрсэн археологийн арим олдор бий. Морины хазар, удраг, хүмэлдрэг, амгай, зуузаа зэрэг нь хүннүүгийн үеийнхнийг илтгэх өөр ингэсэн онцлогтой байгаа бол имэйл дөрөөний хувьд харьцангуй цөөн тото илэрч олдод. Тэдний нэг гайхамшигтай олдор бол Домгийн амтан дүрсэлсэн хүмэлдрэгний чимгийг та бүхэн харж байна. Энэхүү олдорыг олсон археологч доктор Эрдэнэбаатарын хэлснээр үүнийг нарны шүтээн гэж тайлбарлаж байна. Энэ сонирхолтой нь наран дээр болдог халуун цөмийн урвалын хөдөлгөөнийг энэ алтан чимэглэл дээр дүрсэн харуулж байна. Ер нь хүннүүчүүд өдөр нарны шүн саранд мөргөд нар сарын шүтээнтэй өөрөөр хэлбэл тэнгэр газар их байгалаа ихэд хайрлаж сүрдэж имээж түүний их шээл сүр хүчин зэлбэрч ажилтэрдэг байсан нэгэнт тодорхой байдаг. Тиймээс нэг ивэртэй ирвсийн биетэй Домгийн амтнаар орчлон хорвоогт итгэвч таран ээж түүний оршин ахуйг төлөөлүүлэн хийсүр бодис сэтгэлгээг аль алиныг эргцүүлэн харуулж байна. Далайн амтан наймэлжний хөлтөө төстэйч мэт орооцолцсон хөдөлгөөнөөр нарны халуун цөмийн урсгалыг дүрсэн үзүүлсэн байна. 13 см-ийн диаметртэй алт боёо металлаар хийсэн энхүү хүмэлдрэгний чимэг өнгө царахад эд гоёлт өгөөгүй орчлон ертөнцийн жамыг таньж мэдсэн. 2000 жилийн өмнөх монголчуудын өвөг дээдс хүннүүчүүдийн ухамсарыг илэрхийлж байна гэж бодохоор хэрийн гайхамшигтай. Энэ нь духавч юу? Тэ энэ одоо духавч гэж үздэг юм дий. За энэ доотлын хэсгүүд бол хазарын товруу. А тийм үү. Тий, хазарын. Эдгээр ерөнхийдөө эндээс харахад бол хүннүүгийн язгууртнуудын зөвхөн одоо олдоод байгаа энэ дурсгалууд маань бол унж явсан хүлэг мөрнийхэн чимэглэлөө тийм ээ. Тий. Гоё чимэглэлийн зүйлс. Өөр их нь зэрэг зиндаа одоо илэрхийлэх энэ байдлыг харуулж байгаа. Гэтэл яг одоо шаньюун өөртөө холбоотой нарийн эдлж хэрглэжсэн чимэглэл зүйлс нь бол ховор байгаа нь магадгүй олдвол илүү нарийн чийж магадгүй тийм ээ. Магадгүй. Тий. Нөгөө талаас нь бол нөгөө тонуулчт. Тэр чинь одоо шаньюугийн ясыг нь гаргаж хайж байгаа шүү дээ. Хол зорилго бол. Аа тийм үү. Тий, тэр чинь одоо нөгөө ясыг нь үнэлж хайж байгаа тийм. Ясыг үнэлж байгаа. Одоо энэ хүрл үү энэ 25 юу гэж байна? Энэ алт тамир болоо хөшөө. Төмөр мөнгө гэж байна шүү дээ, тийм ээ. Тэгээ яаж энэ төмөр дээр наасан байна алтыг? За энэ хата нано технологи гэдээ яриад байгаа чинь л одоо энэ үед байсан байгаа. Тэгээ жиж үтсэн байгаа. А жиж үтсэн. Одоо төмөр дээр мөнгөөр жиж үтээд одоо алтаар одоо бас жиж үтсэн. Аа. Байх гэдэг. Тэгээд энэ бас өөр юм гисэн энэ доктор Төр Батын талаас олцсон. А өөрийнх нь бүтээл төр бол нэлийн дэлгэрэнгүй тайлбар нь байгаа баг. Тэгээд энэ ингээд дөрвөн зүг рүү хандсан одоо сумтай. Ийм одоо анх удаа Монголоос олцсон. А энэ өөр олдоогүй юу? Олдоогүй. Тий. Өөр нүц. Ялангуяа хийц технологи нь хөртлөө өөр шүү дээ. Тий, энэ бол одоо технологийн хувьд бол ямар байна шүү дээ. За энэ одоо 32 дээр ирвсийн дүрстэй хазарын хүрэл товруу гэж шүү дээ. Энэ хазарын товруугаа хөвгтөө хүртэл
энэ янз бүрийн амьтдыг хийж ин тийм ээ ирүүлс төв аймгийн баян цагаан зоо минчгэртийн зоос олцсон гэж. Тэр энэ одоо бас ховор найдан юм өөр. Одоо энэ ноён улаас олцсон энэ нэг эрт гөрөөсийг одоо хөвтэй байдлаар төрсөн хөөс. Шин энэ тэгэхэд бол бүгд одоо хөл төр. Яа тийм зөксөн. Тэгээ эн чин далавчтай үүлэн дунд байгаа гэхгүй. Тэнгэр юм. Тэгээ энэ эдгэрсэн бас айдлах шүү дээ. Одоо бүгд төрө далавчтай үүл төрсөн байна. Одоо хөвлөд. Энэ одоо энэ 30 дээр шиг сонь шүү дээ. Гол мод хоёроос гэсэн. Энэ чинь нөгөө манай энэ цэвэрлэгээнд орж ирээд цэвэрлэгээс гарсан шүү дээ. Аа за за. Тийм. Өмнө одоо нөгөө нэг юм юу нь мэдэгдэхгүй шороо гэж байгаадсан. Тэгээд энд ирээд цэвэрлсэний дараа янах гэсэн аахгүй энэ төр. Энэ чичгүүд. Аа энэ ноён улахтай адилхан юм аа. Энд дээр бас лууны төрсөл байдгийг. Тэгэхээр луу тэр хоёр луу бол ноён улаас 20 дуур урсаас болох. Аа тэр хоёр уу? Тийм. 28. Энд чинь гарсан юм. 6 оны малтлагаар сүчгтийн 20 дуур урсаас болсон. Танай малтлаг уу гарсан. Тэгээ эдгэр бол хоорондоо ингээд хийцээ хөв жоохон ялгаатайч нөгөө ерөнхий үндсэнд өрсөл нь бол адилхан юм. Зарчим нэг. А ингээд яг одоо ийм зүйл хангийн үеийн одоо тэр Өвөр Монголын хөнөөгийн үеийн турсаас олж яах хэрэггүй. Зорцсоос шүү. Тий, тэр одоо Солонгосын нананы соёл моёл гэдэг ингээр чин ерөнхий тэр тэгнэ байгаа мөртлөө цаанаал нэг одоо болох тий. Одоо нэг бол өөр амтныг төрсөн ч байдаг юм уу? Ийм уран тансаг хуралсан нь бол ховор. Ховор. Зүгээр ер нь бол эннээс өмнө одоо морь малыг хотрог хүмүлтрэг тий хазарыг ингэж сайхан тоноглоддог байсныг бол бид нар бас ховор мэдэн штэ. Ер нь бол Архангай аймгаас хөрлөө үеийн нэг бүтэн хазар болсон байдаг. За хазарын томглолууд бол байдаг. А тэгтээ одоо энэ хотрог хүмүлтрэг ийм тансаг тоноглоддог байсныг бол бид нар хүнөөс мэдчих авч байгаа. За тэр бол одоо бид нарт өнөөдөр хүртэл бас тодорхой хэмжээгээр уламжлалт ирсэн л явж байгаа зүйл. Одоо бидний нөгөө 10 цагаантай, 6 цагаантай мундаг мундаг имейлүүд маань одоо энэ үеэс л бий болсон бол таарахдаг. Модон имейлүүд бол одоо сүүлийн үед бас идэрч алдод нь шүү дээ. Бүүрэг нь одоо бас залгаатай зүүмэл бүүрэгтэй одоо ийм имейлнүүд. Ер нь хүнээгүй үед бол энэ нүүдлийн соёл иргэншил бас нэлээ өндөр төвшөнд төгцснэг л хэлтгэж байгаа юм л да. Хүн нүгийн эзэнт улс нь төр улсын хэм шинжийг цогцоор нь хөгжүүлэхээс гадна тухайн үед урлаг, гоо сайхны асар өндөр хөгжлийг бий болгож байсныг Монгол нутагт явуулсан малтлах судалгаанаас бүрэн харж болно. Нүүдэлчдийн ертөнц, байгаль, газар зүйн хүчин зүйс, амьдралын өвөрмөц хэв маяг, өрн дорны ард түмэнтэй харилцах явдалтай шууд уялдан хүн нүгийн булш оршуулгаас маш баялаг гид хэрэглэгдсэн илэрч болдог. Дэдгээрээс голлон онцлох зүйлс нь хүн нүгийн хаад язгууртнуудад холбогдох гоёл чимэглэл энэ зүйлс тансаг хэрэглээний дурсгалууд юм аа. Хүн нүгийн үеийн булшнаас олддог алтан эмэгнүүд маш нарийн ур хийцтэй гоёмсог байдаг байна. Ихэвчлэн алтыг давтаж нэгэн болгоод том жижиг дугуй хэлбэр гарган өөр өөр нь нийлүүлэн гагна. Цэцгийн дэлбээ, бурхмлын хээ гарган жижиг алтан бөмбөлгийг тойруулан уух гаргаж голдон шигтгээ суулгах үүр үлдээг өнг өнгийн эрдний чулуу шигтгэн чимгэлсэн байдаг. Эмэгний арталд цөвсөн нарийнхан алтаар чихэнд зүүх тахир синж гарган гансан байдаг. Алтаар хийсэн гоё юмсэг эдлээ сарахад хүн нүгийн дарахчууд өнг хоршмол алтан урлал, үрлэн арга зэргийг сайн эзэмсэн болох нь мэдэгддэг. Хүн нүгийн дурсгалаас төрөл бүрийн эдээр хийсэн зүүл чимгэллийн хэсгүүд билбэг олддог. Зүүлт чимгийг төрөл бүрийн чулуу, шил, сар хийдэг байсан байна. Хүн нүгийн үед сувсыг бөмбөлөг, зөөв, дөрүүн тал, гонцгой, явууны хэлбэр гарган энгийн шохойн чулуунаас эхлээд оюу, ман, хас, харба, шархуу, номин, гойлон зэрэг үнэт ба хагас үнэт чулууг ашиглан хийдэг байжээ. За энд бол дандаа одоо хүн нүгчүүдийн бүс байна тийм ээ. Бүс бол бас одоо нийгмийн зэрэг зэндаа илэрхийлсэн урлалын зүйл бүсэл маш нарийн одоо чимгэлэлтэй юм бүс ингэ байдаг. Одоо энэ чинь хаш бүсний одоо чимгэлүүд тийм багш тийм ээ.
Тэгээд тэр хадлага шимгэллүүд гэж бас байна. Энэ хадлага шимгэлт гэдэг чинь бас хөрөлтийн үеэс гисэн үү? Тий, тий. Одоо энэ морины шимгэл эн чинь бол одоо нэг хүнүүгийн бас алдартай шүү дээ чинь. Тийм үү. Хатирч уу морихгүй юу? Аа. Эрсистик байна гэж байгаа. Аа. Тэгээд энэ бол хувцсны шимгэл байх гэж бодож байгаа. Хувцсан дээр хадаж. Тий, хувцсан дээр хаддаг. Энэ төрсөл нь нөгөө хадны зурагт бас шингэсэн. Аа, зөө. Тэгээд яг энэ морины одоо тэр хатирч байгаа явдлаар нь аа нөгөө хүнүүгийн юу ч н характер гарч ирж штэ энэ төр чинь. А энэ бүсний хувьд бол ер нь энэ ч нөгөө хөрлийн үеэс хамгаалт хэрэгсэл واخхой. Цэргийн одоо энэ дээр бас сум тусахад бас одоо хүний амийг хамгаалах боломжтой. А тэгээ энэ хүнийг үүрээр ороод ирэхээр язгууртт нь хэрэглээ. Нөгөө тэр үеийн чинь морт цэрэг чинь бас одоо сүүхтэрэг болоод ирж байгаа штэ. Энэ ч нөгөө бүгд нөгөө анги давхар нийгэмтэй байгаа л та. Тэгээ энэ одоо бокхэд гээд энэ зөөлөн одоо чулуугаар эрдний чулуу шигтгэж хийдэг. Тувад ямар сантай саяхан 3 жилийн өмнө Алатай өө гэж газраас малтлах хийгээд тэгээд ийм бүсний юу гарч ирсэн байна. Тэгээд хүнөөгөө iPhone боллоо. Хүнөөгөө iPhone боллоо гэж. Одоо нөгөө нэг эвэрт юу чинь бас эдлэл хэрэглэлтэй байна тийм үү бүсэн дээр. Төмөрөөр хүрл төмөр. За тэгээд одоо алтар орчихчих байхгүй. Бүхэл төрлийн металл гэж байна шүү тийм ээ. Бүх төрлийн металл тийм. Энд бол одоо тэр далай нуурын гаралтай гоё чимгэллэр ясан байна шүү тийм. Тэгэхээр энэ чинь юу юм бэ? Одоо амьтны дүрслэхтэй бас хөдөлгөөн хийх юм тийм ээ. Хөдөлгөөнд. Тий. Одоо тэр дээдлийн хоёр хүрэл дээр хэдл нөгөө нэг нёгийн барьж байгаа одоо араатай амьтны дүрслэл бас ингэж эхэлж байна. Тэгээ нөгөө үндсэн нөгөө хүннүүгийн хевсэн дээр байдаг шиг. Тий. Аа нөгөө нэг үндсэн агуулга руу галбацаад ороод ирж байгаа юм л та. За энэ бол нөгөө хотрох хүмүүлтрийн чимэгдэл. Арай өөр дөрүүлжин хевтэй дөрүүлжин тэгш өнцөгт хэлбэр дээр бууж ирж байна. За энэ бас барын дүрсэлсэн байна тийм үү? Тэгээ хүннүүгийн урлалын төрөл дотор тодорхой амьтдыг хязгаартай дүрслэхүү одоо. Тий. Ер нь бол луу за нэг өртгөрөөс мэдээч хэрэг луу байна. А янгир яма, аргал за бар орж ирж байна. А за ер нь бол яг гол амьтд бол баг эдгээр амьтд гэж хэлж байна. Ер нь за домгийн махчин шуу байна. За тэгээ эдгээр нэгэд ер нь ихэнх нь харахад бол бас тийм зэрлэг махчин амьтдтэй л өг. А тэгтээ нөгөө өвсөн төчөлтэй одоо нэг өвөрт гөрөөсэйг юм бол бүр тэнгэрийн амтна мэтэр одоо гайхамшигтай төрсөл. Тэгээ магадгүй нөгөө буунчлуу хөшөөний буугийн төрслөөс бас улбаа яваад байна л да. Дүрслэмжээс. Дүрслэмж тий. Тэр гоо сайхны мэдрэмжийг л харуулж байгаа юм л хэлдэл шүү дээ. Могой дүрслсэн байна тэнд. Тий яг уу могой юу луу юу? Луу луул болох бах. Энэ. Тий. Ер нь бол зүгээр зөвлөлтийн судлаа, Оросын судлаачд бол их хэвчлэн дуу руу холбогдгийг. Аа яг харахад бол муу шиг. Төрслөмжийн хувьд дараа өөр өөр үүсэж магадгүй тийм ээ. Энэ одоо ирвэсийг бол ингэж нэлээ аратан маягтай хэлсэн шүү дээ. Тэгээ энэ хөлийн үртэл улаан эрдний жилуугаар шигтгээд. Энэ ирвэсийг харахад бол бас скифийн амтны цаг үрт төрсөл рүү илүү ойртож байгаа юм шиг. Дуазын тэг хүнүү бол одоо энэ дээр заавалчгүй нэг амтныг барьж байгаа баймир байгаа хгүй одоо тэр хевсэн дээр байгаа юм бол заавал тэмцэлдэж байгаа тий. Ер нь зүгээр хүний амьдрал бол тэмцэл гэдгийг л одоо уулгаа харуулж хурлаар. Мөнгөн луу хүнүүгийн язгууртны булшнаас гарч ирсэн тансаг идэллүүдээс цул мөнгөөр хэвэн цутгаж ийсэн алтан шармал лууг онцолж болох юм. Энэхүү гоёмсог идэг хаалга, шургуулга юм уу? Аливаа зүйлээр тогтоож хэрэглэх зөвлөлтэй байсан таамаг байгаа юм. Энэ тухай Эрдэнэбаатар профессор номонд Мөнгөн лууг өктөр мөртөө тэгш гадаргуутай эд зүйлээр тогтоож байсны уул мөр дөрөн хөлний уул бол сүүлний доот хэсэгт тодорхой мэдрэгдэнэ гэж. Энэхүү мөнгөн лууг урлагтаа Монгол тайг нохойтой адил бие галбартай толгой хүзүүгээр эргэж хойш харсан байдлаар төрсөлж. Хоёр салаа ивэрн гадагш мөн эргэсэн амаан гайсан хараа соёон илэрхий байгаагаас үзвэл эд догшин сүрдэм хараг хондлой нуруугийн дагсан зовдөр үснээс гадна сүлийн үзүүр сал дөрүн хөлтэй дүрслэгдэж
Лай болон 9 грамын жинтэй энэ хүү мөнгөн дуу хоёр ширхэг хүннүгийн язгууртны бүршлээс олдсон. Тэр хүннүгийн урлал бол өөрөө ахын хэрэглээний бас хэрэглэж байгаа зүйлүүдийг нь харахаар масар нарийн ур хийцтэй. Одоо хүннүгчүүд өөрсдөө бас хоёр жимгэл аксессуар одоо юу гэдгийг гадна одоо сав суулга эдээ онда ваар сав гэдэг хүртэл одоо чимгэлэлтэй байх шиг тийм ээ. Энэ тухай бас үзэгчдэд сонирхолж ярил. За хүнүүгийн одоо томоохон язгууртны болон жирэгдийн дурсгалт газруудын ойр орчимд бол одоо хит хитэн томоохон хотууд илэрч болдог. За тэгээд тэр орчмоос бас одоо энэ гар үйлдвэрлэлийн төвүүд илэрч болж байна. Би даасан гар үйлдвэрлэлийн төвүүд байсан байж. Одоо тухайлах юм бол брогийн суурин гээл тий одоо ноёулын хажууд байна. Эндээс одоо Варсав үйлдвэрлж байсан ийм одоо суурин олж илрүүлсэн байдаг. За Варсав нь өөр гисэн одоо бас тийм тогтсон хэлбэр хийцтэй. За хурдны арга болон одоо гар аргаар хийдэг. За мөн тэр долгион, самхэ маш олон одоо төрлийн хийг. А тэгтээ тэр нь бол одоо бусад соёлтой төдийлөн уйлддггүй. Яг одоо цэвэр өөрийнхөө онцлогийг харуулсан. А ер нь ямар ч судлаач хараад одоо энэ хүнөө харуулжтэй. Хүннүгийн эзэнт улсын үед хаад язгууртны зэрэг дивиг илэрхийлэх, эрх мэдлийг тодорхойлох олон дурсгал Монгол нутгаас олдж байна. Тэдний нэг нь сав суулга, хүрэл тогой. Нэг талаас эдийн ундааны зөрүүлтэй боловч нөгөө талаас тухайн үеийн хаад язгууртны зэрэг зандааг илэрхийлэх дурсгал болно. Хүннүгийн эзэнт улсын үеийн тогоо хэлбэрийн хувьд хавтгай ёроолтой болон босоо сүртэй хоёр төрөл байдаг. Хавтгай ёроолтойг нь ганцгийн буюу аяны тогоо, өндөр сүртэйг нь зөвхөн хэлбэрийн буюу ёсолын зөрүүлтэй гэж судлаачид тайлбарладаг. Хүннү тогоог хоёр талаас нь хэвд цутгаж, нийлүүлэн гамхийн зэрэгцээ зөвхөн хэлбэрийн тогооны их бий хүрлээр цутгаж, сүрийн төмрөөр хийсэн илбэг тохиолдно. Ганцгийн тогоонуудын дийлэнх нь амсрын дээдэрмэгтээ залгаа хоёр босоо бариулаас гадна хоёр бөөрөнд бэхэлсэн хэвтэй бариултай байх нь ч цөөнгүй. Тогооны бариул тал дугуй болон тэгш өнцөгт хэлбэртэй байна. Бушнаас олдсон дийлэнх тогооны дотроос хоол хүнсний үлдэгдэл болох бог бодмолын ёс илэрсэн байдаг. Энэ чинь бол нөгөө 13 дугаар зууны үеийн хар хуруунд одоо нийслэлэн байгуулад эзэлсэн хот ард түмнээсээ нөгөө урчуудыг авчираад хамаг юм хийлэгдэг. Энээс арай өөр нөхцөлөл дөө. Энэ чинь ихэнх нь дандаа одоо нүүдлийн за яг цөөхөн хитэн хотууд бол байгаа. Гэхдээ л тэр үед бол хүмүүсчүүд маш том газруудыг эрхшээж байсан. Маш олон ард түм, за ялангуяа энэ дунд таас таримын сави гар урчуудтай хороол одоо энэ улс орныг эзэлж ирсэн хүрээнд маш их юм үзэж харсан. А тэгээд тэр хэмжээгээр одоо гоо сайхан соёлын мэдрэмж бол маш өндөр байсныг л нолдруу дэлгэдэг. Тэгэхээр хүннүгийн урлал бол таны хэлж байгаа нэг талаасаа нүүдэлчдийн өөрсдийнх нь уламжилж ирсэн урлагийн хөгжүүлсэн төгс хэлбэр. Нөгөө талаас нь бол том эзэнт гүрэн байсан учраас Хятад, Төв Аз, Дундад Аз энэ олон улс орнуудтай харилцаж байсан учраас хүннүгийн урлагт бол ийм олон төрлийн урлаг одоо шингэж тийм ээ. Гэхдээ өөрийн гэсэн урлагийн хэлбэр хөгжиж ингэж явж иржээ гэдэг нь бол харагдаж байгаа. Тэгэхээр манай үзэгчт маань бол сонирхож байгаа бол да. Үнэхээр тэр үеийн урлал гэдгийг бас одоо бодох хэрэгтэй. 2000 жилийн тэртех урлалын хийц. Тийм ээ? Өнөөдөр биш. 20 жил биш, 200 жил биш. 2000 жилийн тэртех энэ урлалын хийц. Магадгүй одоо хожим монголчуудын дотор ямар нэгэн хэлбэрээр бол шингэж орсон. Одоо бодгороос ч юм уу эсвэл одоо энэ бэрс хожим магадгүй арслангийн одоо тийм ээ авдард сав дээр арслан дотоод өрслөх хүч чадлын бэлэгдэл болгодог ч юм уу энэ бол тасралтгүй шинж илэрсээр л одоо явж байгаа юм харагддаг. Гол мод хоёр малтлагын гол бушнаас жижиг том нийт 6-аас 7 бүтэн сүйх тэрэгний эд ангиуд олджээ. Эдгээр нь бүгд хүннү хийцэх бөгөөд алт мөнгө хүрлийг ашиглан гайхалтай нарийн уран сэтгэмжтэй урлаж эрдний чулуугаар шигтгэн чимгэлжээ. Монгол нутгаас олдсон хүннүгийн язгууртны сүйх тэрэгний чимэглэл, дугуй болон бусад эдүлгийн зүйлсийн үлдэгдэл нэлээд олддог боловч бүтнээр олдсон тэрэг алгүй.
Арангай аймгийн Өндөр Улаан сумын гол хоёр модод малтсан малтлагаар сүүх дэргэний дугуйны хэмжээ болон бүтц мэдэх боломжтой үлдэгдэл илэрсэн юм. Нүүгийн язгууртнуудын хэрэглэж байсан сүүх дэрэг нь Монгол нутгаас нээд олддог боловч өөрсдийн хийсэн тэрэг ховор байгаа нь тэдний хань юстай харилцах үед авч хэрэглэж байсан төдийгүй хаад язгууртны зэрэг зэндаг илэрхийлж байна. Дүүгээ Чингис хаан үзээд тэрэгний булны таг холбоос хадаас шүхрийн үзүүрийн чимэг тэрэгний цөм төмөр арал цүү төмөр хадаас хүрэл синж буулганы дэг төмөр цүү гэд нүүгийн язгууртны сүүх тэрэгний дагалдах идлэл чимэглэл баггүй хадгалагдаж байна. Энэ бүх урлагийн төрөл зүйлүүдийг зангидж харах юм бол хүннүүшүүд бол нэг овг аймгийн төдий биш, нэг хоцрогдсон биш, бусдаас авдаг биш. Би даасан энэ том сав нутгаараа бол өөр ингэс урлагаа хөгжүүлж байж ээ гэдгийг харж болохоор тийм ээ. Одоо би бол тэгж үтж байгаа. За хүнүүгийн эсхий ширмэл ширдэг тухайн үедээ Бахтрийн хатгамал хевстэй адил төвшөнд ижил төвшөнд грек язгууртны тансаг хэрэглээ болоод за магадгүй одоо бас тэр адилхан хаад язгууртанд одоо бэлгийн чанартай явдаг ийм зүйл байсан баха. Одоо дундад Аз хевс нэхвэл эдлэр алдартай штэ. Гэтэл тэр уламжлал хүнүүг үеэс явж байгаа. А тэгэхэд тэр улсууд хүнүүгийн васал улс, харьяат улсууд байсан. Хүнүү тэдрийг одоо захирж байсан. За тэндээс тэр хамгийн одоо гоё сайхан юмнууд нь ирдэг байсан. Тэгэхээр зэрэг хүнөө бол соёлын хувьд бол ер нь хөрс бус нутагт маш том нөлөөтэй юм эзэнтгүр байсан. Ер нь тэр эзэнтгүрний урлаг гэж бие даасан л урлаг байж тээ. Тий. Яг одоо ингээд ажихуу за дайн тулаан энэ бүхнийг ингээ коэффициентлээр харах юм бол урлаг тэр дотор бараг 80% гарч ирж байгаа юм. Ер нь бол тэр урлаг гоо сайхан гэдэг юм бол хөнөөчүүдэд бол нэлээд дээгүүр тавигд. Өндөрт. Энэ мэдчлэн хүннүү нарын бул шоршуулгаас гарч ирсэн эд хэрэглэл тэдгээр түшгэлсэн урлагийн судлагт хүн нарийн хийгээд баялаг агуулгатай юм а. Хамгийн гайхалтай нь өнөөдрийн хүртэл тэр цагаас эдүүгээ хүртэл 2000-ны ардч утаг билэгдэл нь оршсоор байгаа юм. Аливаа бүхэн хоосон үгүүгээс бий болдгүй цаг хугацаа туучин улам чам байран хувьсан өөрчлөгдсөөр ирдгийн учир энэ юм. Үүнийг л монголчууд юмд учир сумнд зэнг ий гэж тунч одож хэлсэн байдаг. Эрхэм үндэд үзэгчтэй энэ удаагийн дугаараар Монголын анхны төр тус Туазын үйлчлэлийн эзэнтгүрэн хүннүүчүүдийн урлагийн тухай асуудлыг та бүхэн танилцууллаа. Дараагийн дугаар хүртэл баяртай. Дараагийн дугаартаа бид хүннүү гүрний хот болгох энэ тухай та бүхэндээ үзүүлэх болно.